Тасархай гоё газар байна даа. Яг энэ амралтын газрын хойд талд юм одтой. Модон дунд хэрэм байна. Манай Аги явж байна. Сайн ирмэг бичиж чадваа. Гүү чадсангүй. Харин амжихгүй би хүртэл Тэгэхээр. гэсэн үг шүү дээ. Янз юм байна. Энэ дэшегээр сууж. Би бол тэгж бодчихгүй. Чи тэр түрүүн Чаях гээд байхгүй юм чи. За нөгөө ногоо алдсан. За шорлогны мах байна. Болохоор нолгоо наа чи одоо гоё харагдахгүй гэж. Яг го шаргаж нь гаргацгаа. Аа. Энд Аги гамбоо Яг ингээд тэгээд цаашаа нэг далайн харуулаад Аги гамбоо сууж байна. Чи чинь уугаад байна чинь. За энэ ахлах тохиолдолд миний хажууд сууж байна. Аа. За яг юм болсны дараа л тэгэл Тийм. ч уу туслах ч уу нэг мөсөн том юм дээр гаргаад тэгээд Өө тасарсан. Том тавган дээр гарч байгаа. Тэгээ сайхан идэх мэдээд. Тэгээ угаасаа дараагийн шороод байгаа чи. Шууд цамцж ийн гэж байна. Одоо жоохон дахиад нэг жоохон. Гээд байгаа би нэг Энэ нэг Бэ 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 харъя л да. Тийм үү, чи хийгээч. Би хийнэ. Чи хийгээ туслан дээр угаасаа цамцдаг. Янз. Харин Тасарлаа. За. Туслан дээрээ та хоёр тэр За сайхан амраад буцаж байна. Баяртай Хөвсгөл нуур минь ээ. Тэгэхээр хэдэн жил уулзахгүй ч юм билээ. Баяртай. Дахиад нэг хоног чи ингээл. Надад чи орохоор харин зураг муур. Мянган он мянган төгрөг өгчээ өгч өгч. Тэгнэ тэгнэ өгнө өгнө. Тэгэхээр хүүхдтэй авах нь хэцүү юм байна шүү дээ. За яа. Одоо та дараа нь авах уу? Ямар жоохон хойшлохор юм уу? Цагаан. Эврийн багтаа ямар өөр юм бэ? Эврийн харуулдаа ийм хөөрхөн. Яашиг хөөрхөн. Үгүй ямар хөөрхөн юм бэ чи? Үгүй ёстой хөөрхөн юм аа. Яаж урцны юм? Миний энэний уртл зураг авах. За Тэр чи орж чаддаггүй. Уншиж. Бислээ. Бэлцухаа. Энийг хэлсэн бэлцухаа. Хөвсгөлийн мөрөнгийн нисэх онгоцны бодлого юм дээ. За ийм сайхан газар байна даа. Улаанбаатарын төвөөр яваад байна даа. А энэ том зочид буудлаа байна. За өдрийн хоол. Өдрийн хоол маань зургийг авах. Сайн бэр бид нар эко хоол захиалсан байна тий ерөнхийдөө. Тийм. Энэ гомь сайд чигээр. Гамбар гоё. Яа. Энэ бол гоё байлаа шүү. Эрдэнэтийн үйлчилгээний төв дээр ирсэн байна. Өглөөний цай уух гэсэн онгорхой газар алга. CEO орчлон нэг юм идье да гээл байж да. Гаднаас уул яг үер байгаа шүү дээ. Яа. Тэр 51-ийн 55 би 5 дугаар ангиас 10 дугаар анги хүртлээ амьдарлаа. Энэ орцоор ороод ингэж яваал. Тийшээгээ ингэж Дараа яриадсан чи чи нэг байранд байгаа юм байна. Их юм уу? Үгүй найз найз нь ингэж хийчих. 5 55 30 жилийн дараа ирлээ дээ. Өмнө өмнөөс яг биш тий. Харин Бид орчин. Гоё цэвэрхэн биш үү? Аа харин номерууд нь хаацсан юм. Аа манай алга юм чи. Энд амьдардаг байлаа. Төгссөн сургууль дээр ирлээ. Эрдэнэт хотын 5 дахь 10 жил. Манай 10 жил сургууль яг Тийм үү? Энэ чинь шинэ сургууль байхгүй? За одоох хараат. Орхон аймаг Ерөнхий бололцооны 5 дугаар сургууль. Тэр хоёр давхарт манай анги байлаа. За. Тэнхээ спорт комплекс. Манай байшин дээр харагдаж байна. Эрдэнэтийн цахиргаан. Соёл урлагийн Одоо байж байгаа гол дээр очсон шүү дээ. Өдөр болгон хар шөл За гарцаар гар юм нэ. За. Тийм шүү дээ. Ошуутай гэх юм биш үү? Хөөрхөн юм аа.